Эрүүл мэндийн салбарын хамт олон бол таныг төшөөд авнаа. Төшөөд авна, дэмжиж явна. Үүнд нь би итгэлтэй байгаа. Ингээд манай эрүүл мэндийн салбар өнгөрсөн нэг жилийн хугацаанд засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хүрээнд төлөвлөгдсөн дөрвөн зорилтын хүрээнд 23 томоохон ажлыг төлөвлөсөн. Энэ ажлуудын 70-80 орчим хувийн өнөөдөр гүйцэтгэлтэй, зарим нь 100% гүйцэтгэлтэй, зарим нь 50% гүйцэтгэлтэй ингээд явж ирлээ. Энэ бол манай хамт олны нүр их хөдөлмөр, за мөн түнчлэн их хурлд засгийн газарт бид бүхний дуу хоолойг хүндэтгэлтэй хүлээж авч үйл ажиллагааг минь дэмжиж ажилласан. Тэр дотроо хууль эрх зүйн орчныг боловсруулах болох чиглэл дээр эмгтэй гишүүд, сарангэрэл гишүүн манай салбарын бодлогын томоохон хуйлуудыг дэмжиж надтай нэг баг болж ажиллаж ирсэн. Тэгэхээр бид өнөөдөр энэ салбарынхаа хөгжил дэвшлийн төлөө хамтдаа зоригтой, ёс зүйтэй маш сайхан ажиллана гэдэгт би танд бол итгэлтэй байгаа. Ингээд таны ажилд амжилт төсөй, сайн сайхан бүхнийг хүсэн ирээё. Монгол Улсын Эрүүл мэндийн салбарын хууль эрх зүйн орчныг боловсруулах болох чиглэлд би улсын хурлын гишүүн болсон цагаас хойш төтгсөн байна. 2012 онд улсын хурлын гишүүнээр сонгогдсон цагаас хойш нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны гишүүнээр ажилласан. Энэ хугацаанд би энэ зогсож байгаа зарим одоо хүмүүстэй эмийн талаар төрөөс баримтлах бодлого, эм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль, одоо донорын тухай хуулийн төслүүдээр бид нар хамтраад ажиллаж байгаа. Эмнэлгийн тусламж зөвшөөрлөхийн тухай хууль гэдэг эрүүл мэндийн салбартай холбоотой энэ салбарын хууль эрх зүйн орчныг боловсруулах болох чиглэлд бол та бүхэндээ хамтарч ажилласан. За өнөөдөр би эрүүл мэндийн салбарын сайдаар томилогдсон засгийн газрын төвшөнд эрүүл мэндийн салбарын бодлогыг авч явж хэрэгжүүлэх, хамгаалах ийм үүргийг та бүхний хооронд хүлээж байна гэж ойлгож байгаа. Бидний хийх ажил тодорхой. Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөр, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр болсон. Энэ мөрийн хөтөлбөрт 23 заалт бүхий та бидний чухалчлан хийх үйл ажиллагааг заагаад өгсөн байж байгаа. Мөн энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэх хууль эрх зүйн орчин үндсэндээ бүрдсэн. Тэр нь бол эмнэлгийн тусламж зөвшөөрлөхийн тухай хууль байна. Эмнэлгийн тусламж зөвшөөрлөхийн тухай хуулийн журам хэсэгчлэн гарсан байна. Цааш бид бүрэн гаргаж энэ эрүүл мэндийн салбар маань бие даагад өөрийгөө аваад явдаг. Тэнд ажиллаж байгаа хүмүүс маань сэтгэл ханамжийн баталгаатай байх энэ нөхцөл байдлыг та бид хамтдаа бүрдүүлэх ёстой. Энийг бол би ганцаараа хийнэ гэж хэзээ ч хэлэхгүй. Миний хажуу зогсож байгаа засгийн газрын хэрэгслийн газрын дарга та бүхэнтэйгээ ард түмэнтэйгээ улсын хурлаагаа хамтарч энэ бүх үйл ажиллагааг хийж зохион байгуулна. Би та бүхний менежер, та бүхний төлөөлөгч улсын хурлд төрийн төвшөнд ажиллах юм аа. Би та бүхэнтэйгээ гар нийлж энэ өмнө тавьсан зорилтоо засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр энэ хуулийг хэрэгжүүлэх тийм боломжийг бүрдүүлж сайхан баг болж ирж нэгдэхтэй итгэлтэй байна. Өндөр зарцуу баттай. Хариуцлах хариуцлын зарчмын баримтлал. Манай эрүүл мэндийн салбараас илүү ойлголттой болсон. Бид гадаад стади түрээр явсан. За мөн Ja.
Ахчин хүүд таны өмнөөс